Сайн байцгаана уу хүмүүс үзэгчтэй. Aurora Entertainment-аас бэлтгэн хүргэдэг кино урлагийн танин мэдхүйн кино кафе нэвтрүүлэг 2 дахь дугаараа хүрэхэд бэлэн боллоо. Бид энэ удаагийнхаа дугаараар UBS-ийн уран бүтээл Садуура хэмээх киног онцлон хүргэх болно. Хөргний тал бүхийж, бэрийн тал идэгсэн. Гэвчихвээ, цусаан цэвэр байлах хүсэлдээ хөтлөгдөж, өвөгдийн сургаалыг асхуулан, өөрийн охиноо дагуулж ирлээ. Ээжэ, аавэ! За, та нар намайг хэнтэй ирснийг хардаа. Хасан хүнд таван сөөсөгрөгөө тавиад уучин гэж мэдээрээ. Би чамд бүгдийн ярмаар байд. Чи бүхнийг мэдэх ёстой. Энэ газар би чиний нөлөөсөө хүчмэрх. Чам нь өгөө. Ядраа үз. Ядраагүй. За. Бид л энэ хүнхэр тайгынхаа эзэд нь юмс. Хулгай анчид биднээс илүү газар нутгийн мань мэдж ан амьдтийн наг наад байд. Хөөх! Тэдэнд нүчих болж байгааг нь манайхан дотор байхаас зайлгүй. Өчнө олон жил алга болж болчиход одоо чи яах гэж ирсэн? Хатгата идэж түгээрэ харин чи өөрөө үлдэм шүү. Бүтэн 3 жилийн турш хар дарсан зүй чиг амьдэрсэн. Би өнгөрсөн амьдралаа мартана. Нүглийн нүдээрээ цомруулыг. Азрын гар оруулаадаг уу? Давшин сагуулт минь. Би тэнчиг. Сайн нэгчийн хүү бахас. Замдаа хилээчтэй. Хичичгүй. Би өмөр байна. Садуура! Тайгын хуйл. Тайгдал үйлчилт юм шиг. Гава! Шин! Бас, миний аавын сүнсч гомд. Энэ кино маань 2012 он 6 авалт нэхлээд 2014 он дуусан жилийн дөрөв үлрэлийг харуулсан үндэсний цөөх цаатангуудын тухай сэдвэлсэн уран сайхны кино юм аа. Ингээ бүгдээрээ Садуура киноны уран бүтээлчтэй уулзцаая. За, UBS-лээс 2009 онд зөрөнд гэрэлтэхэд 2010 онд Мама Мия, 2011 онд Мартагчхан намар гээд гурван төсөл кино хэрэгжүүлсэн. Аа тэгээд 2012 онд ерөнхий цахирал болгочихсон юм дуудаа. Тэгээд за юу яах вэ? Цөмөр одоо энэ жил 12 оны төсөл нь болохоор юу яана? Бүтээлийн шинж чанартай нэг кино хий гэсэн. За ингээд санал тавила. Та ямар хуу кино хийх вэ? Яах вэ гэдэг хоорондоо сайн ярилцаад зохиол ингээ гаргаа гэдгсэн. Тэгээ бид нэр 2012 оны 6 сард зохиолын групп гээд тэ гарсан л доо тэ гараад тэгээд ярилцсан. Тэгсэн захирал маань цаатангийн ахуй амьдралыг харуулвал яасан бэ гэдэг тийм санааг өгсөн.
За тэгээд тэрний үндсэн дээр сахад цаатан ахаа гэдэг ерөөсөө тэр мэдхгүй очиж үзээгөө ерөөсөө тэр цаатан ахаа цаатан гэж сонсчихсан болохоос биш яг тэр ахуй амьдрал аж байдлыг ерөөсөө бид нар мэдхгүй. Тэгээд цаатан судлаач цаатан төв гэж байдаг одоо энэ Улаанбаатар хотод. Тэгээд тэнцээ очиод нэг цаатан төв дээр очиж хүмүүст тоглолцсон. Тэгсэн чинь айгүй тийм эмзэг сэтгэв яригдсан. Одоо манай энэ тайгад 52 өрх тэгээд 300-250 гаруй цаат иргэд амьдарч байгаа гэсэн тийм мэдээлэл өгсөн. Тэгээд ер нь яг үнийг хэлэхэд бол одоо энэ цаат иргэд маань ер нь тийм мөхөх аюулд очицсан байгаа. За энэ бол киноны яг үндсэн гол хэлэх санаа болж орж ирж байгаа байхгүй. Тэгээ бид нэр 2012 оны 8 сард 5 өдрийн бүрэлдэхүүнтэй Хөвсгөл аймгийг зорьсон. Тэгээд тэнцээ очиод яг цаатангуудын цагаан нуур суман дээр буугаад цагаан нуур суман дээр хүрээд тэгээд цагаан нуур сумаас цаашаа мороор 3 цаг явж байгаа тэгээд цаатан хот дотор очив. Тэгэл очисон анхны мэдрэмж бол тэгээд яг ингээд нэг индианы омог дээр очиж байгаа юм шиг тийм сэтгэх анх төрж байгаа байхгүй сэтгэл аягүй хөдөлсөн. Тэгээд тэд нартай очиод уулзаад аж байдлыг ингээд харахад бол яг л одоо цаатангийн амьдралын гол үлдсэн юм гэх юм бол урц. Тэгээд тэр өөртөө явсан шил энэ төр гэдэг нэг юмнуудын сайн сайн одоо нэг төвөл гэж гаргаагүй ер нь нэг тэмхүү байдалтай байсан тийм ард тун байлаа. Тэгээд бид нар очиад за тэнд ингээ гар урлал энэ төр бол байгаа л да. Тэгээ манай ерөнхий зураач болор Эрдэнэ маань тэгээд за ер нь бол зааж байдлыг хөтөлөө хувц сумдрын ахаад өөрөөр бас нэг зохой ахаад нэг өөр хитэн хувцснууд ингээд загвар гаргаад тэгээ энэ загвартай хувц танаар өмсдөг байсан уу гээл асууж байгаа. Тэгэхэд бол дээр үед бол байсан. Тэгэхдээ одоо бол одоо бид нар хэрэглэхээ байсан. Европчцсан. За та нар намайг хэнтэй ирснийг хардаа. Таасан хүнд таван сөөсөгрөгө тавиад уучлаарай. Ингээд бид нар за цохоолоо бичиж эхэллээ. Намрын үйлдлээр ганц хийгднэ энэ зохиол. Намрын үйлдлээр хийгднэ гэхэл тэгээд зохиолоо бичээ тэгээд орлоо. За намар хөтөлөө яг цаатан годор очиш ингээд хийчээ гэд. Тэгээд бодож исэн. Тэгсэн цаграл маань ер нь дөрөв үйлдэлтэй хийвэл яасан юм бэ гэдэг санааг анх өглөө. Тэгээд зохиолоо бид нар бүр өшөө задлаад тэгээд дөрөв үйлдэлтэй зохиол бичээд тэгээд дөрөв үйлдэлтэй зохиолоо бичээд энэ чинь зохиол айгүй олон хувилбар гарсан 11 12 хувилбар гараад тэгээд энэ зохиол манай зохиолч Сумья. Тэгээд манай зохиол төр одоо Эрдэнэ гээд залуус хамт ажилласан. Тэгээд энэ хоёр маань зохиолыг дөрөв үйлдэлтэй болгоод ингээд бүтсэн. Тэгээд энэ дотор явсан шил бид нэр өөрсдөө бүр шинээр бас зарим нэгийг зохиосон. Ингээд жижигтэн үйл ажиллагаа эхэлсэн. Кестингийн үйл ажиллагаа хийгдсэн. Тэгээд хамгийн эхлээд бид нэр гол дүрийнхэн залууг сонгоцсон байна. Тэ сонгоод Амглан Баатар гэдэг залууг програмд оруулаад замархуу залуу нь яаж нэж ингээд тэгээд сонгоцсон. Ингээд ер нь кино маань хийгдчихэж эхэлсэн дээ. Тэгээд ер нь бол гол одоо киноны гол хэлэх санаа бол одоо бид нэр арт түмний цонх болж үлдсэн тийм ээ. Тэр цаатаа иргэдэг. Тэд нарыг ер нь авч үлдэхин тулд энэ зохиолыг авах. Проект юм хэлэх санаатай гарах бичиж эхэлсэн. UBS телевизийн зүгээс одоо тайгад кино хийх гэсэн одоо тийм шийдэлд хүрээд тэгээд зохиол гараад киноны ихний проб авч явах явцдал л энэ киног 4K форматаар хийя гэсэн тийм одоо юу анхнаасаа одоо тийм одоо юутай байсан чигтэй байсан. Тэгээд яг энэ кинонд зориулж бол Canon C500 гэж камерыг хүр зориулж авсан юм байна. UBS телевиз. Тэгээд яг энэ нь бол дагалтч одоо тий 4K бичгч тэгээ дагалтах бас техник хэрэгслүүдгээ тийм юмнууд авсан байгаа. Юу яадаг юм л да. Би боддгийн. Хөгжим ая шүлэг 3 нь яг таарсан дуунууд хийж болоод байгаа юм шиг санагдтал да. Тэрний нэгэн агаараар ер нь энэ Содоро гэж уран сайхны кино зохиол тэгээд яг өнөөдрийн нийгэм найруулагч хөгжим энэ бүх юм нэг нэгдчүүдэ гэж бодож байгаа. Нэгдсэн юм шиг санагдсан. Тэгэхээр энэ сайхан бүтээлд
оролцсондоо бол баяртай байна. Анх зохиол аваад миний төрсэн сэтгэлд бол ерөөсөө энэ ойрд ер нь ойрд чиж ер нь цаатангуудын тухай хийж байгаагүй. Тэгээд анх удаа ийм бүрэн хэмжээний ийм том састаа бүрэлдэхүүн энэ хол газар, ийм бэрхшээлтэй газар энэ зургийг авахаар явах болдог. Энэ надад их сайхан санагдсан. Тэгээд зохиол их таалагдсан. Өнөөдрийн нийгэмд өнөөдөр тэр олонхын цөөх болоод байгаа цаатангууд гэдэг байгаа улсууд маань хэдэн жил тэр юмны гадна талд байсан болоо гэж. Яга юунаас болж тэгж гадна талд байваа. Цаанаасаа болж үгүй янз бүрээр л ярьдаг. Энэ бүхэн нэгдмэл нэг зохиол болж энэ бүтээл маань гарч байгаа. Тэгээ мэдээж үзэгчд энийг шүхстэй. Тэгээд өнөөдөр UBS телевизийн хамт олон маш олон хүмүүс нэрлэхэд өнөөдрийн миний энэ ярилцсан цаг хүрэхгүй. Тэгээд удирдлагууд анх санаачилж ингээд ийм төсөл хэрэгжүүлсэн. Тэгээд энэ болцсондаа их баяртай байна. Кино урлагийн өөрөө маш олон хүний гараа бүтдэг хамтын уран бүтээл юм а. Тэмч учраас бид энэ удаагийнхаа дугаараар Содуура хэмээх кинон дээр хичнээн хүмүүс ажилласан, ямархан хүмүүс ажилласан, энэ киног хийхэд юу бэрхшээлтэй байсан, энэ кино хийснээр одоо үзэгч төмөнд юуг ойлгуулах гэсний үүдэн дээрээс бид энэ удаагийнхаа дугаар Содуура хэмээх киног онцолж байна. Дахин давтагдшгүй нэ амьдралыг тансаг болгодог. Тэмдэж аз жаргал, баяр хөөргийг мэдрэн, хайртай дотны хүмүүстэйгээ өнгөрөөсөн цаг хугацаа бидэнд хамгийн үнцэнтэй байдаг. Хүссэн үедээ, хүссэн хүмүүстэйгээ хамгийн сүүлийн кинонуудыг үзэх сайхан боломж. Эхрийн бэлсгэн үсгийн энийг хөөрөндөрөх нь төрсөн өдрийн баяр төвчийг нь хуваалцах гэрэлт мөч. Ажил хэрэг хэлэлцэн, ирээдүгээ төлөвлөх үнд цаг хугацаа. Айц нөхдөрөө уулзсан хөгжилтэн цэнгэлдэж амьдралын сайхан залуу насны эрч хүчийг мэдрэх ховрхон мөч. Зөвхөн өөртөө зориулж болох алтан хурам. Найрсаг үйлчлэгээ ая тухтай орчин. Энэ бүгд зөвхөн кино кафе. Фейс жүжигчин бэлтгэх сургалт эсэлтэй авч эхэллээ. Кино болон рекламын тулд сонирхолтой цоглог хүүхэд залуус та бүхнийг жүжигчний сургалтанд урьж байна. Бид шинэ дүр төрхийг бүтээнэ. Киноны онцлог бол ерөөсөө л өнөөдрийн нийгэм хаана явна? Өнөөдрийн нийгэм өнөөдөр энэ Монгол улсын одоо тархаа бутархаа гээд эртнээсээ яриад ирсэн энэ улсын нэгэн жишээ. Тэгээд ийм буянтай сайхан үйлс боллоо. Тэгэд энэ киноны үн цэнийг үзэгчд маань та бүхэн дүгнэх ёстой. Урлаг судлаачд маань дүгнэх ёстой. Тэгээд тэндээс дүгнэлт нь гарна. Танд бол маш сайхан дүгнэлт орох байхаа гэдэгт итгэлтэй байна. Ингээ цаашдаа амжилт хүсье. За, Содуура киноны саналыг 2012 онд авчсан Universe Based Songs наадмын төсөлд оролцоод Балхаах маань Аяна гэдэг дүрийг санал тавьжсэн. Тэгээд кино урлагийн дээд сургуулийг 10 он төгссөн. Тэгээд төгснөөс хойш ямарч одоо уран бүтээлд болон кинод тоглоаг байсан. Тэгээд тэр киноны дүрийг хүлээж авсандаа маш их баяртайгаа. Тэгээд Содуура киноны зохиолыг 12 онд аваад уншиж танилцаад Аяна гэдэг дүртэйгээ танилцсан. Маш эрэмгий дайчин, үнэнч тууштай тийм дүр байсан. Хичнээн эсрэг дүр ч гэсэн хувийн хаан зүгээс эсрэг дүр гэж бодохгүй байгаа. За, Содуура киноны зохиол бичгэж авах хугацаанд маш олон өөрчлөлтүүд, зураг авалт нь хөвсгөл рүү байнга явах байсан. Дөрөвлөлийн зураг авалттай маш хүнд хүчтэй зураг авалттай байсан. Тэгээд хамгийн анхны зураг хавраас эхэлсэн, хавар өвөл намар зун гэсэн дараалтаа явагдсан. Тэгээд ер нь удирал удирлын зураг авалтууд маш их олон хоног байсан.
За зуны натур маань 50 оног жишээ нэ. За одоогоос жил гарны өмнө UBS телевиз Содураг амиг уран сайхны кино их гэж айгуу залуучууд баг бүрдсэн байсан. Тэгээ надад бол 2012 оны сүүлэр шинжлэх ухаар санал тавьжсэн. Ийм сариг гэдэг дүрийг санал болгож анх зохиол уншихад бол үнэхээр сайхан тоглоход одоо бол дургуутах зүйлгүй сайхан зохиол байсан. Тэгээд хамт олонтойгоо UBS телевизийн хамт олонтой бас мандаганд уран бүтээлчтэй жил гаруй Хөвсгөл аймгийн Цагаан нуур сум бүр хөнхөр тайгад одоо амьдарч тэнд сайхан зураг авч нэг сайхан бүтээл арт гарсан гэх. Кино баг маань маш олон хүний бүрэлдэхүүнтэй маш одоо олныг хамарсан уран бүтээл гарсан. Яагаад гэхээр UBS телевизийн бүхэл хамт олон за тэгээд кино урлагийн дээд сургуулийн оюутнууд Хөвсгөл аймгийн драмын театрын жүжигчид за тэгээд жүжигчид маань тусдаа байна. За UBS-ийн одоо техник арийн албыхан тоочноор жолоочноор гээд Хөвсгөл аймгаас бид нар жолоочноор хөлсөлж ажиллаж байсан. Тэгээд ерөнхийдөө кино баг хамт олон маш олон хүнийг хамарсан, маш хүчтэй, маш ажилсаг тийм хамт олноор бүрдсэн учраас энэ их хүнд стендээ дөрөвлөлийн зураг авалттай кино маань маш амжилттайгаар төгссөн болов гэж би боддог. А ер нь бол энэ киноны одоо онцлог нь зураг авалтын онцлог нь гэх юм бол дөрвөн үйлрэлд киноны зураг авалт явагдчихсэн. Тэгэд мэдээж одоо цаг хугацаа, хүн хүч, техник хэрэгсэл тэгээд одоо нөхцөл байдал нь бол мэдээж одоо энгийн кино гэдгээс бас арай өөр, арай одоо уран бүтээлч одоо тэгээд тэр дээрээс нь кинонд одоо хөндөж байгаа сэдв орон нутаг одоо тэр бол мэдээж одоо үндэсний одоо мэдээж хүмүүсийн бас одоо анхаарлыг одоо татцуулж сэдв тийм ээ. Тэр утгаараа бол цаатан дээр одоо хийгдсэн байгаа. Мэдээж зураг авалтын одоо нөхцлүүд гэх юм бол мэдээж хүнд хүнд одоо зураг авалтууд энэ байсан дээрээс нь одоо хол газар тийм машин техник явахад хүндрэлтэй тийм газруудаар бол зураг авч ирсэн учраас тэр техник хэрэгслийг одоо зөөж байрах хүмүүсээ очиж байрлуулах гэдэг нилээм бол ярихтай хүнд одоо нөхцлүүдэд бол зураг авч ирсэн. Кино группийн хувьд бол мэдээж кино бол хамтын бүтээл. Маш олон хүмүүсийн хөтөлмөр, маш олон хүмүүсийн зүрх сэтгэл оржож кино бүтдэг. Тийм учраас энэ кинон дээр ч гэсэн манай UBS телевизийн залуучууд, манай найруулагч маань манай ангийн их сургуульд бас нэг ангид байсан Жаргал сайхан Чаки маань бас ерөнхий найруулагч байсан. Тийм учраас ангийнхаа хөхтө анхны бас бүрийн хэмжээний уран сайхны кинонд орж ажиллахад л бол сайхан байлаа. Зүгээр орлож байгаа бүрэлдэхүүний хувьд гэх юм бол дээтлэн бид нар чинь зуны натур дээр 120 гаруй одоо жүжигчд уран бүтээлчтэйгээ нийлээд одоо тийм баг бүрэлдэхүүнтэйгээр бид нэр хөвсгөлийн тэр тайгад бүр цагаан нуураас дэш шиг одоо жинхэнэ цаадангууд одоо амьдрэх тэр тайгад бол байрлж исэн. Тэгээд зураг авалтын одоо ерөнхий нөхцлүүд гэх юм бол мэдээж одоо уянгийн хэсэгч байна, тэр дундар хайр дурлал явж байгаа, мэдээж бас экшн хэсэг одоо тий дотор утгын одоо тий гадны одоо тий улаан анчтай ч зөрчилдөх хэсэг гэх юм бол одоо энэ хэсэг төр мэдээж экшн нэлээ хөдөлгөөнтэй одоо тийм зураг авалтууд бас шаардагдчихсэн, хийгдчихсэн. Тэгэл энэ болгонд нь одоо зохицуулаад одоо аль аль юуг нь оролцуулаад зурга бол авч явж гээсэн. Тэг дээрэс нь одоо мэдээж одоо хөвсглийн тэр тайгад байгалийн одоо үзэсгэлэнтэй газруудаар тэр болгон бас кинон дээр авагдаад байдгүй план хэсгүүд бол тэнд авагдаж гээсэн. Энэ утгаараа бол бас энэ кинон дээр
ажилсныг одоо одоо зөвөр зурглаачдын хувьд л тэр болон бас аваад авах тийм боломж нөхцөл одоо бүрддэггүй. А тэгэхэд бол энэ кинонд дэр манай телевизийн одоо уран бүтээчдийн зүгээс бол энэ юмыг хийх боломжийг одоо бас телевизийн маань хангаж өгч ирсэн. Энэ дээр бол бас баяртай, бас тэр болгондөө өөртөө бас бахархалтай байгаа. За тэгээд миний хувьд хамгийн хэцүү удирлалтай зураг авалт бол үүл байсан. Маш их хүүтэн. Аяна гэдэг дүрийн хувьд бол өвлийн зураг авалт маш ихтэй. Хүнд хүнд сцен ихтэй байсан. Тэгээд одоо тэр цагаа даван туулсан. Тэгээд киноны хаард гарсандаа баяртайгаа. Би бол Скватер аймгийн Онгон суманд төрж өссөн. Тал нутгийн өөхөд. Харин энэ зохиол дээр бол бүр тайгын цаатан залуугийн дүрийг одоо бүтээсэн. Сариг гэж 40 иргэн насны 5 хүүхдийн аав, тийм тайгын нэг цайлган залуугийн дүр байсан. Тэгээд чадлынхаа хэрээр бас бүтээх гэж оролцсон. Тэгээд ямар бас нэг үзэгчд маань бас кинон дээрээс харж өөр өөртөө дүгнэх байх гэж найдаж байна. Яг нь битүүмөр гэж би нэрлэе гэж бодоод байгаа юм. Битүүмөр гэдэг нь одоо монголчууд бүгдээрээ мэднэ. Хямартай тийм амтан. Тэр бол уралдаад хаагурч орж ирж мэдэх тийм морийг битүүмөр гэж ярьдаг. Бэлгшээдэг. Тэгээд ингээд энэ кино маань Монголын нэрийг сайнэ хамгийн ойрхон болсон Азийн тэмцээнд ялтаагуулад ирсэн манай мундаг тамирчдын жишээнд давхцаар кинонуудтай хамт очиж уралдахаар тийм бүтээл болсон бахаа гэж би үнэхээр нүүр бардам хэлмээр байна. Тэгээд гол нь энийг санаа нэгтгээр бүгдээрээ нийлж суурийг босгосон одоо UBS телевиз энэ хамт олонд сайн сайхныг хүсэе. Ийм залуучууд сэтгэж залуучууд өөснө ингэж бүтээж байгаад л маш их баяртай байна. Эндний дунд бас мөр зэрэгцээ хамт явж байгаа да. Баяртай байна. Сатура гэдэг нэрнээсээ эхлээд сонин сотон санагдах киноны талаар кино кафе нэвтрүүлгээ дамжуулан үзэгч та бүхэнд хүргэлээ. Ингээ дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.